Сайн байцгаана уу? Та бүгдтэй энэ гайхалтай дэлхийн ертөнцөөс мэдчилье. Намайг Амар Сана гэдэг. Тэгэхээр та бүгдээс би нэгэн асуулт асууя. Та хотод гидсээ сайжруулад нойроо сайжруулж болдгийг мэдэх үү? Энэ асуултын хариултаа сэтгэл хэсэгтээ үлдээгээрэй. За тэгэхээр би нэг ишлэл хэлж өгөөд энэ бичлэгийг үргэлжлүүлье. Өглөө нь бод, өдөр нь үйлд, орой нь хоолол, үдэш нь нойрс. За тэгэхээр бид бүгдийн хоол хүнс бол нойрны чанарт маш ихээр нөлөөлдөг. За хоол гэдэг зүйл бол зөвхөн хоол байдгүй, бас мэдээлэл агуулж байдаг. Мөн хоол хүнсэнд агуулгадах шимт хичээлийн бодисын илүүдэл эсвэл дутагдлаас шалтгаалan бидний бие биелдэр, эрүүл мэнд, нойр ямар байх нь тодорхойлогддог. Маш чухал үз. За тэгэхээр бид бүхэн одоо хэвлийн орчин гэдэг зүйл. Хэвлийн орчноос болоод нойроо сайн авах уу, үгүй гэх үү гэдэг нь маш чухал нөлөө үзүүлдэг. За хэвлийн орчин ярьж байгаа учраас одоо нэг чухал даавар буюу серотонин дааврын тухай ярилцъя. Өмнөх бичлэгүүдээр бид серотонин дааврын тухай ярилцсан учраас өмнөх бичлэгүүдээ бас үзээд буцаад энэ бичлэгэн дээр хүрээд ирвэл би маш их баярлах болно. Тэгэхээр нэг зүйлийг санацгаая. Учир нь серотонин дааврын нэгсэндээ хоол босруулах хэрэгтэнд 95% нь агуулгддаг. Энийг санаарай. За, серотонин даавар маань болохоор ер нь л хоол босруулах үйл явцын эргэлт, хөдөлгөөнд маш нарийн тусалж, хүний дарх болон нойронд бидний бодож байгаагаас ч илүү хүчтэй нөлөө үзүүлдэг. За мөн ходоод гидсийг хоёр дахь дархич гэж нэрлэдэг. За учир нь дархитай адил одоо нөгөө мэдрэл дамжуулагч буюу тэрнтэй адилхан олон тооны эд эсүүд байдаг. Бүр 30 төрлийн гэж үздэг. Мөн 100 сая орчим мэдрэлийн эсүүдийг өөртөө агуулдаг. 100 сая. За иймдээч хэвлийн өөрөө дүн шинжилгээ хийх, тооцооллыг хялбар хийх ухаантай байдаг. За ходоод гидсэнд боргоцоо булчирхаагаас 400 дахин их мелатонин даавар ялгардаг. За мөн мелатонин дааврын тухай өмнөх бичлэгүүдээр үзсэн. Та тэр бичлэгүүдээ үзээд эргээд энэ бичлэгэн дээр хүрээд ирээрэй. Мөн танд маш их баярлах болно. За мелатонин даавар. Мелатонин даавар маань бүх зүйл хэвийн байж, хэвлийд зохистой шимт хичээл орох үед сайн ялгардаг тул за хүний ходоод гидсэнд эрүүл ахуй болон түүн дотор болж буй бүх нойрны чанарт асар ихээр нөлөөлж байдаг. За эдгээр нь болохоор вагус мэдрэл буюу монголоор тэнэгч мэдрэл гэж нэрлэгддэг энэ мэдрэлийн тусламжтай явагддаг. За энэ мэдрэлийн ширхгүүдийн 90% нь бүр 90% нь хоол босруулах хэрэгтнээс мэдээлэл хүлээн авч дархи руу дамжуулдаг. Маш чухал мэдрэл байгааз. За цаашлаад бид бүгд сая мелатонин даавар, серотонин даавар мөн тэр мэдрэлийн ширхгийг ойлголоо. За тэгэхээр одоо нэгэн сонирхолтой асуулт. Дархийг хэвлий удирдах байгаа бол хэвлийг юу удирдах байгаа вэ? Энэ асуултын хариултыг та юу гэж бодож байна? За тэгэхээр ходоод гидсэнд буюу ходоод гидсэнд их олон тэрлиум бактериуд ходоод гидсний мэдрэлийн системтэй тасралтгүй харьцдаг болохыг тогтоосон. Бүр эдгээр бактериуд маань дархитны мэдрэлийн системтэй бүр тасралтгүй харьцдаг байна. Маш сонирхолтой. За ходоод гидсний бактери нь серотониныг үүсгэхэд чухал нөлөө үзүүлдэг. Вау, бактериуд. Бүр бид эдийн чухал гэж үздэг серотонин даавар үүсгэхэд нөлөөлдөг байна. За хүний бие дотор болон бие дээр хүний эсээс 10 дахин их бактери амьдарч байдгийг ихэнх нь ходоод гидсэнд байдаг. Ходоод гидс бүр тэр чигээрээ бактери. За энэ бас сонирхолтой. За эндээс дахиад нэг гол ойлголт буюу орчин үед яригддаг ашигтай болон ашиггүй бактериуд. Энэ бол хамгийн гол зүйл нь эдгээр хоёр бактери хоёулаа зохистой харьцаатай байх нь хамгийн чухал. Зохистой буюу тэнцвэртэй байх хэрэгтэй. Нэгсэндөө ашигтай нэг байгаад ашиггүй нь бага байх ёстой гэсэн зүйл огт биш.
энэ хоёр тэнцвэртэй оршин байж маш чухал нөлөө үзүүлдэг. За тэгэхээр тогтмол ус нэртэй хүний ходоод гидсний бичил орчинд тэнцвэр алдагдах. Энэ үед болохоор овчин бактериуд буюу бид эдийн ашиггүй бактериуд нь ходоод гидс буюу хоёр дахь тархигч нь удирдах боломжийг олж авдаг. За учир нь юу вэ гэхээр нойрны дутагдал нь чанаргүй шимт хичээлээр муу хоол хүнсэнд дурлах, хэтрүүлэн идэх шалтгаан болж улмаар чанаргүй хооллолт эдэмхий байдлаас ашигтай бус бактериуд хяналтыг гарт авдаг. Энэ бас сонирхолтой. За судлаачид бүр ингэж үздэн. Хүний циркадиан цагийн систем өмнөх бичлэгүүдэд бид мөн циркадиан цагийн буюу биологийн цагийн системийн тухай ярилцсан. Тэрнийг бас үзээд буцаад дэмжлэгтэрээ ирвэл маш их баярлах болно. Тэгэхээр судлаачид юу гэсэн бэ гэхээр хүний циркадиан цагийн систем бактерийн тэнцвэрт байдал нөлөөлдөг болохыг тогтоосон. Тэгэхээр бидний биологийн цаг дааврын хэмнэл нэгсэндээ энэ бактериудад нөлөөлдөг байна. За цаашлаад бид бүгд хоолоо өөрчлөөд нойр өөрчил. За энэ дээр юу яригдах вэ гэхээр бид бүгд түрүүн серотонин, мелатонин даавруудын хэвийн ялгаралт, дааврын зохистой үйл ажиллагааг хангахын тулд та ходоод гидснийхээ бичил орчныг гэмтээж хямраах зүйлсээс зайлсхийх шаардлагатай бөгөөд одоо клиникээр буюу судалгаа шинжилгээгээр батлагдсан тэдгээр хортны их сурвалжаас дуртах гэсэн юм. За нэгт хөдөө аж ахуйн зориулттай ашиглагддаг химийн бодисууд нөгөө энэ асар их хүн амыг тэжээхийн тулд маш том газарт тариалан эрхэлдэг. Тэнд шавж хортныг устгах бодисууд мөн нөгөө мэрэгч амьтдыг устгагч хор зэрэг гэд энэ бүгдээрийг ашигладаг. Эдгээр ихэр орсон зүйлүүдээс айл болох татгалзаарай гэж байгаа. За дараачих нь болохоор бид бүгд сайн мэддэг орчин үед их байгаа боловсруулсан хоол хүнс. За эдгээр маань их хөвчлэн сахарын агалмж өндөртэй байдаг. Тэгэхээр сахарын илүүдэл хэрэглээ нь өвчин үүсгэгч бактерийг тэжээдэг. Тэнцвэртэй буюу нөгөө зохистой харьцааг маань алдагдуулдаг байна. За дараачих нь антибиотикийн тогтмол хэрэглээ. Энийг орчин үеийн хүмүүс маш ихээр мэддэг. Энийг хэрэглээд байхаар тухайн антибиотик маань бид бүгдийн ашигтай ашиггүй гэж ялгахгүйгээр нэгсэндээ бүгдийг л устгадаг. Энэ цаашлаад бид бүгдийн эрүүл мэнд нойронд халтай байх. За дараачих нь химийн гаралтай хүнсний нэмэлт бодисууд болон хадгалах нөөцлөх зорилттой бодисууд. За энэ дээр нэг чухал зүйлийг анхаараарай. Одоо би нэг хэлэх болно. Хоол хүнсэнд ийм төрлийн бодисууд их орхон. Бид бүгдийн хэрэгэлдэг хоол хүнсэнд ийм бодисууд их орхон. Их орхон гэж байгаа шүү. Тодорхой хэмжээнд зохистой хэрэглүүл хор хөнөөл нь бага. Гэхдээ их та их л байнга л хэрэглээд байх юм бол их ороод л байвал бидний бичил орчны хэвийн үйл ажиллагааг алдагдуулдаг. Тэгээд цаашлаад юу болох нь тодорхой. За тэгэхээр энийг бодисууд гэдэг зүйлүүд байдаг. Та сонирхол судалж болно. За дараачих нэг асуудал холоортой ус. Энэ дээр болохоор холоорыг бүр антибиотиктэй адилтгаж үздэг. Хэдийгээр гайхалтай цэвэрлэх хувцастайч түүний маш өчүүхэн тун хэмжээнд бактерийн цуваг гэмтэх чадвартай байдаг гэж үздэг байна. За тиймээс та холоорыг арилгадаг усны шүүлтүр ашиглахад нэн сайн гэж үздэг. Тэгэхээр энэ шүүлтүрүүдийг ашиглаж болно. За мөн эдгээр нь ходоод гидсний хямрал үүсгэгч гол асуудлуудын ердөө зарим нь бөгөөд өөр бусад асуудлууд бас байна. Энэ ердөө бүр жоохон хэсэг. Тэгэхээр цаашдаа өшөө олон зүйлүүд байгаа учраас тэдгээрийг та бүхэн маань бас судалж болно. Гэтэ гол зүйлүүдийг бас нэрлсэн. За энэ дээр бас дахиад юу хэлхийг зорьсон бэ гэхээр за байгалийн амьд биш. Өөртөө байгалийн бус хүний гараар, үйлдвэрийн аргаар бий болсон хит их боловсруулсан хоол хүнсний өргөн хэрэглээ нь бидний тархи биеийн холбоост нөлөөлж эрүүл мэндийг бүхэлд нь доголдуулах суурь шалтгаан болоод байгааг одоо нэгсдээ ойлгож ухаарах. Тэгээд харанхуй сохроор буюу харанхуй сохор байдлаасаа гарах цаг нь ирсэн гэдгийг анхааруулж байгаа. За тэгээд дэглэм гэдэг нэг зүйл байгаа.
энд бүр маш их сэтгэл хөдлөлөөр ханддаг. Би одоо энэ дээр нэрлэх юм бол энэ асар их дэглэмүүд, маркетингийн зарим зорилготой энэ зүйлүүд дуусахгүй. Жишээл дуртахад алимны дэглэм, мөндөгний дэглэм, хвчлэн сэтгэл хөдлөлөөр шинэ жил төхөөд ирэхээр, баяр ёслол төхөөд ирэхээр заавал торох хэрэгтэй. Маш богино тоглоомоор тоглодог, ирээдүйд эрүүл мэндэд маш ноцтой зүйл хийдэг. За тэгэхээр энэ дээр нэг чухал зүйлийг хэлээд эмчилгээг дуусгая. Бид хэдийгээр эрүүл мэндийн үнэн бодиттой, доктортой мэдээлэлд хүрэхэд хаа хол байгаач ядаж маркетинг сурталчилгааны хий хоосон лоозон үгэнд автаж хуурдахгүй байх нь энэ зорилго төрөх маш том агц. Энэ өгүүлбэрийг маш сайн тогтоогоод аваарай. За тэгэхээр дараа нь энэ бичлэгийг үргэлжлүүлээд парт 2 дээр оруулъя. За намайг дэмжиж та бүхэн хийх ёстой зүйлүүдийг хийгээд өгөөрэй. Сонирхолтой зүйлүүдийг хэдлээ үдсээр мэдсээр байх болно. Тэгээд та бүхэн чадна. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баярлалаа.